Мөрсөн мөрөөдлийн галт тэргээрээ баран төрсөн. Гэхдээ цавал буун гэсэн бол нэрэ буу. Намайг хүлээж байсан өөрийн сул дээрээ суу. Миний хувьд таан байх гэдэг нь хэдэг нь зүйлийг нь шилдэг нь өөрөөр хэлбэл нэгдэх нь байх. Хайрцаг дотор байгаа сонин генетийн бидэг шиг хүний санаанд ороогүй сэтгэх нь байх. Энэ ч уучлсан миний хэрч хүч чудраг бүхий хорон угсах тусам сэч бүрч улам илүү хүчтэй хэл орно. Нүдний минь хорно. Амьдрахгүй харан амьдр шүтний минь орон. Учир намрах болоогүй би нарыг олоогүй. Татах болоогүй хийморийн жолоогийн эргэж буцахгүй надад нэг талын тасалбар авч өгөн миний хөлснүүдийн тусалбар адил үргэлжилнэ. Эцсийг нь зогсоолын багаж харагдахгүй намайг хэзээ гэж зогсоох юм мэдэхгүй. Надад хүлээж болохгүй зүйл хэдий би дөнгөж эхэлж байгаагаа би мэддэг. Аз хамаагүй миний аз аль хэдийн гэр лүүгээ харьсан. Микрофоныг өөр лүүгээ чиглүүлээд барьсан. Мөчөөс хойш ирсэн цагийг эргүүлээд тарьсан. Аз хамаагүй цоо шинээр бүгдийг эхлүүлэхээр харьсан. Микрофоныг өөр лүүгээ чиглүүлээд барьсан. Мөчөөс хойш ирсэн цагийг эргүүлээд тарьсан. Амар юм байсан бол би алтын төлөө өшигтэн би гол шалтхийг хөлөөр зорилгоосоо буцна гэдэг бодол надад байхгүй гэдэг мэдэж олон та нар миний хагцны төлөө ёдтой зүйлийн төлөө зоригтой хөдөлж чадан зоригтой үйлийн төлөө сорвтой үлдэж чадан хориг тавь чөлөө зөөгөөс хажуугаар нь биш бид чагаа дундуур нь ташуугаар нь оюуны хөдөлмөр хийн бараг өдөр бүр хатан нармын дүр яг л телевизийн хөтөлбөр.